Их амьдралын түмэн янзын асуудал донд жаргал зовлон ээлжилсээр л байна уу? Эерэг бодол, эерэг мэдрэмж, эерэг харилцаа таны амьдралыг аз жаргалтай, сайн сайхан руу хөтлөх болно. Эерэг подкастын энэ удаагийн дугаар эхлэхэд бэлэн боллоо. За сайн байцгаана уу? Эерэг подкастыг сонсож байгаа сонсогчдоо энэ өдрийн мэндийг хүргье. За Отгон нэгэр их сургуулийн сэтгэл зүйн үйлчилгээний төвөөс хөтлөн явуулж байгаа Эерэг подкастын маань энэ удаагийн дугаараар Отгон нэгэр их сургуулийн багш сэтгэл судлалын ухааны доктор Алтан ундаг оролцож байна. Бидний өнөөдрийн ярилцах сэдэв бол хүүхэд ба шийтгэл гэдэг ийм сэдвийн талаар ярилцсан. Хүүхдийг шийтгэж хүмүүжүүлэх ч байд юм уу, урамшуулж хүмүүжүүлэх гэх энэ янз бүрийн нөхцөл байдлууд одоо хүмүүсийн байр суурийг харилцан одоо адилгүй байгаад гэдэг чинь монголчууд бол хүүхдийг тодорхой хэмжээнд шийтгэж явах ёстой, зэмлэж явах ёстой энэ төргээр ингээ яриад байдаг. За ерөнхийдөө бол ингээд энэ яг үнэндээ зөв юм уу, буруу юм уу гэдэг ойлголтын талаар бас ингээ ярилцах гэдэг. За энэ хүүхдийн шийтгэлийн талаар товчхон ингээд зүгээр ихний ерөнхий ойлголтыг өгөөч. Тэгэхээр ер нь шийтгэл гэсэн үгийн утгыг нь аваад үзэх юм бол зэмлэл торгуул гэсэн утгыг агуулдаг. За зөв шийтгэл нь ер нь хүүхдийн одоо бага насны хүүхдүүдийн зан үлийн сөрөг дадал хөвшил төлөвлөсгөөс сэргийлж эргээр нөлөөлдөг. Тэгэхээр хүүхдэд шийтгэлийг ямар үед үзүүлэх вэ гэхээр ер нь хүүхдэд яг зөв шударга шаардлага зориуд захирагдахгүй байх, за мөн зан үлийн тогтсон хэмжээг зөрчих, үүрэг даалгаврыг одоо биелүүлэхгүй байх зэрэгт бидний зүгээс шийтгэхийг бол хүлээлгдэг. Гэтэл нөгөө эцэгчүүдийн зүгээс хүүхдэд бас шийтгэлийг буруу шийтгэлийг бас үзүүлж тэр нь насан туршид нь заримдаа бас хадгалагдаж үлдсэн байдаг л да. Шийтгэл нь буруу зөв гэдэг ойлголтын талаар ярих гэдэг шүү дээ. Ер нь тодорхой хэмжээний шийтгэл байх нь зөвөө л гэдэг ойлголт руу явах гээд байна. Тийм ер нь бол шийтгэл гэдэг зүйл нь бас байх зөв. Гэхдээ манай эцэгчүүд одоо ер нь насан туршидын зүгээс хүүхдийг шийтгэлийг буруугаар ингэж одоо үзүүлснээрээ тэр нь хүүхдийн одоо тархинд нь үлдэж эргэж одоо насан туршид нь тэр нь ингэж сөргөөр нөлөөлж идэг. Жишээ нь чи нэг сонсч ирсэн үгүй нэг амьдралдаа хамгийн их уйлж уншсан ном нь цагаан толгой гэсэн нэг хошин яриа байдаг шүү дээ. Тий. Тэгэхээр нөгөө энэ нь бол бидний зүгээс нэг хүүхдтэй үсэг заагаад хичээлийн давтуулах гэсэн зөв шаардлагад маань хүүхэд уншиж чадахгүй байгаад нь бид нэр ингээд загнаад хүүхдээ уйлуулах зэргээр сөрөг шийтгэлийг үзүүлсний жишээ болж байгаа. Гэтэл одоо эргээд том болсон ч гэсэн насан туршсан ч гэсэн нөгөө дурсамжтай, гунигтай тэр нөгөө анх ном уншиж байхдаа сурсан тэр уншиж сурсан үйлдэлтэй уйлсан, загнуулсан тэр нь тархинд нь үлдээд хүүхдэд насан туршид нь мартахааргүй юм таагүй сэтгэлийг үлдээсний л нэг жишээ энэ болж байгаа юм л да. За яг хөө тий одоо тэр цагаан толгой гэдэг маань бол жоохон хөвгөлтэй байдлаар илэрхийлсэн сонсогддог боловч одоо ерөнхийдөө хүмүүсийн амьдрал дээр багад нь одоо янз бүрийн одоо айлгаж төгшөөсөн гадны одоо тий хувцас одоо нөгөө хоолоо идэхгүй бол танихгүй хүн дөгөө шүү ч байт юм уу тий ингээд хичээлээ хийхгүй бол одоо тийм одоо нөгөө хүчирхийлэл юм да тий нөгөө эдийн засгийн хүчирхийлэл гэдэг шиг ихгүй шүү тий тоглоом авч өгөхгүй шүү гэдэг юм уу ийм байдлаар асуудалд хандаад байдаг нөгөө хүүхдүүдийн маань цаашдын одоо бие хүн болж төлөвшөх үйл явцад нь зан үйлд нь буруу тийм одоо хандлага, ихтгэл үнэмшлийг бий болгоод эргээд тэр хожим том болсон зан үйлээр нь илэрч гардаг, манлайлагч байхад нь нөлөөлдөг, хамт бусдад сайн харилцагч байхад нь нөлөөлдөг, сайн ханижл байхад нь нөлөөлдөг ч үгүй юм уу те. Ийм байдлаар бас илэрдэг юм шиг байна. Хүүхдэд янз бүрийн шийтгэлийг буруу одоо өгснөөс шийтгэл ихэвчлэн нөгөө хамгийн буруу байх хувилбар нь нөгөө хүүхэд яагаад гэдэг асуултандаа маш баттай тийм хариулт олж чадаагүй байхад нь одоо нэг яагаад ийм буруу юм хийчвэ гэдгээ яагаад энэ миний буруу байсан болоо гэдгээ ойлгоогүй байхад нь тодорхой тийм одоо зан үйлийн дарамт шахалт үзүүлээд идэг. Энэ нь тэр хүүхдэд нөгөө яг ойлгоогүй юм битүү хоримтлагдаад үлдчихэж байгаа байхгүй. Тэгээд тэрийг ойлгохгүй тэр чигээрээ ингээд одоо нэг тийм таагүй аав ээжийн нэг таагүй дайралт таагүй нөлөөл яг тэр нэг хүүхдэд задрахгүйгээр тэгээ задлж тэрийг ойлгож ухамсарлахгүйгээр тэр нь битүү юм яг ингээд зүрх сэтгэл гэж хэлэх юм уу тэр ухамсарт нь үлдчихдэг. Тэр нь тэгээ хожим нөлөөлөгддөг гэж санааг л хэлэх гээд байх шиг байна тий.
бага насны хүүхдийн ер нь энэ одоо багада одоо 0-аас одоо 6 хүртэлх нас бол хүний хөгжлийн хамгийн эрчимтэй үе, хөгжлийн хамгийн чухал үе гэж байгаа шүү дээ. Энэ үед нь хэрхэн одоо зөв аргаар хүмүүжүүлсэн нь эргээд тархинд зөв одоо тижээл болж очих. За тэгээ хүүхдийн нөгөө тархины хөгжлийг дэмжихэд их эерэг нөлөө үзүүлдэг л хоёлаа гаргаж ирээд байна тийм шүү дээ. Одоо та бол бас мэдж байгаа хэрэгтэй. Ер нь бол нөгөө тархины хөгжлийн хувьд бол сургуулийн өмнөх нас буюу одоо ойролцоогоор бол нэг 5-6 нас хүртэл хүүхдийн тархины 90 орчим хувь нь яг нөгөө материалын хувьд шүү дээ. Материаллог одоо нөгөө физиологийн шинжтэй үйл явцын хөгжлийн хувьд 90 орчим хувь нь ингээ бүрэлдэж бий болдог гэж хөгжиж. Тэгээд сургуулийн бага нас буюу одоо нөгөө 10-11 нас хүртэл те үлдсэн одоо тэр 10 орчим хувь нь гүйцээд тэгээд тэрнээс цаашаа бол хүүхдийн хөгжил төлөвшөл бол үндсэндээ танин мэдхүйн одоо сэтгцийн процессууд буюу тэр танин мэдхүйн үйлүүд нь хөгждөг, хандлага, сонирхол, үзэл бодол гэдэг юмнууд нь төлөвшдөг ч байт юм. Ийм хөгжил бол хувьяа явж тийм шүү. Тэгээд яг тэр тархины хамгийн тийм боломжтой хүнийг одоо хамгийн сайн хүн болгож хүмүүжүүлэх хамгийн өргөн боломжтой цаг үе бол сургуулийн өмнөх нас юм байна гэдэг. Энэ үед нь хүүхдийг янз бүрийн байдлаар шийтгээд ч юм уу те тэр нэг шийтгэл урамшуул хоёроо зөв зохицуулж чадахгүй улмаас одоо юу гэдэг цаашаа тийм байх хэн болж хүмүүжих гэж байгаа вэ гэдэгт нь одоо таагүй олмор үлдээчих юм бол эргэж нөхөж болохгүй тийм одоо хэцүү үр дагавар үлдэх гэдэг нь шүү дээ тий. Энэ чиглэлээр нөгөө ер нь бол их хийгдсэн тийм тархиныг хөгжилтэй холбоотой нэгдүгээр энэ эргээд энэ тархины бага насны хүүхдийн тархины хөгжил нь насанд хүрсэн хойно одоо хэрхэн амьдралд нь нөлөөлж ийн гэдэг талаар хийгдсэн маш олон судалгаанууд энд байдаг л та. Жишээ нь энд нөгөө Нотр-Дамын их сургуулиас нэг 600 гаруй насанд хүрэгчдийн дунд хийсэн судалгаа байдаг. Тэгээд тэр онцлогчдыг бага насндаа ямар их хайр интрээлэлд өсснөө тэгээд одоогийн энэ амьдралынхаа байдлыг тайлбарлсан байдаг. За тэгээд энэ судалгааны үр дүнгээр болохоор багадаа эцэг эхийнхээ хайрыг мэдэрч өссөн хүүхдүүд ирээдүйдээ аз жаргалтай амьдралаар амьдрдсан байна гэсэн юм дүгнэлтэнд бас хэлсэн жишээ байна. Яг үнэ. Тэгэхээр ер нь бол зөвхөн миний байр суурь бол хүүхдийг одоо тодорхой хэмжээнд нөгөө таагүй сэтгэл төрүүлэхгүй одоо яг чи ийм буруу зүйл хийсэн учраас гэдэг ямар нэгэн тийм одоо шийтгэлийн одоо зарчмаар хүмүүжүүлэх тийм одоо нөхцөл байдлыг бол энэ сургуулийн бага наснд сургуулийн өмнөх наснд үүсгэж болохгүй юм а гэдэг л байр суурьтай байгаад байгаа. Миний хувьд бол ягаад гэвэл одоо шинэ хүн төрөлхтний түүхэнд амжилтанд хүрсэн хүмүүс янз бүр л байдаг бах. Одоо багадаа их тийм дарамтнд байсан, гэр бүлийн хүчирхийлэлд өртөжсэн ч байд юм уу те. Гэт тэгтээ нэг аз жаргалтай сайхан хүмүүсийн ч байд юм уу. Янз бүрийн нөхцөл байдал байна. Тэгтэл нийтлэгээрээ бол тийм хайр аз жаргалыг мэдэрсэн хүүхдүүд хамгийн аз жаргалтай л амьдрд юм байна. Ер нь бол амжилтанд хүрэхээс илүүтэйгээр хамгийн аз жаргалтай амьдарч чаддаг, сэтгэл хангамжтай байж чаддаг, орчин тойрныхоо хүмүүст их тийм эерэг, орчноо их тийм эерэг мэдэрч чаддаг, ийм утга учиртай амьдралаар амьдрах боломжтой болж хүмүүждэг юм байна гэдэг. Тэр еврейчүүдийн бас нэг онцлог нь хүүхдүүдийг шийтгэж зэмлэхээс илүүтэйгээр буруу зүйл хийснийг хүүхэд өөрөө мэдрэх нөхцөл байдлыг үүсгэж хүмүүжүүлдэг гэдэг бас чухал юм шиг байна тий. Одоо хүүхд ээжийнхаа ямаар тоглоод эвдсэн байлаа гэхэд чи яагаад энийг эвдсэн бэ гэж загнахаас илүүтэйгээр тэр хүүхэд хожим нь дараа нь би буруу зүйл хийж ямар нэгэн хохирол учруулжээ гэдгийг өөрөө л ойлгох тийм хүмүүжил бас их чухал юм шиг байна. Гэхдээ энэ хүмүүжлийн арга барил янз бүр гэдэг юм шиг байна. Тий, тэгэхээр нөгөө хүмүүжлийн арга болохоор бид нар нөгөө яг л наа чи хүүхдийг буруу сөрөг зүйл хийсэн үед нь бид нар яг нэг тохирох зөв шийтгэлийг үзүүлэх буюу хүмүүжлийн одоо энд бол эерэг арга гэж одоо монголчууд ер нь сүүлийн үед хүмүүс энийг их сайн мэдээд байгаа. Хүмүүжлийн эерэг аргыг хэрэглэх юм а гэдэг санааг бас хоёлоо энд ярьж хүмүүс ойлгол зүгээр байх ш та тий. Тэгэхээр хүүхдийг одоо жишээ нь буруу зүйл хийсэн үед нь одоо зүгээр шийтгэхэд хэрэгжиж болох маш олон аргууд байдаг. Гэтэ энэ аргуудыг хэрэглэхээр одоо магадгүй одоо битэрийн ярьж байгаа энэ арга тухайн одоо эцэг их зөв юм а гэд хэрэглэлээ гэж бодоход нөгөө хүүхдийнхээ хамгийн түрүүнд онцлогийг харгалзах хэрэгтэй. Яг байна. Тэгэхээр хэрэглэхээс өмнө хүүхдийнхээ хувийн онцлогийг та хараарай. Магадгүй одоо хүүхдийнхээ бас нэг харгалзах хэрэгтэй зүйл нөгөө насны онцлогийг харгалзан үзэх хэрэгтэй. Яг байна. Бид нар жишээ нь ингэдэг штеп би одоо багада ийм байсан. Одоо чи
ийм байна. Би багада ингээл болоод исэн. Тэгэхээр нөгөө эн чинь бас хүний хөгжилд бас давхар нийгмийн хөгжил чухал учраас энэ нийгэм чи одоо өөрчлөгдөд байна. Тэгэхээр та өөрийнхөө бага нас шиг ч юм уу те хүүхдийг бас бодож болохгүй болоод байна шүү дээ. За таны хэлгийг бол насны онцлогийг харгалзах нь байна, хүүхдийн хувийн онцлогийг харгалзах нь байна. Тэгээ энэ цаг үеийн онцлогийг бас харгалзах юм шүү дээ. Эхлэгчүүд бас их хвчлэн гаргадаг алдаанууд бол би яг чиний насан дээр гэдэг ийм хандлагаараа яг энэ хүүхдийнхаа насан дээр таныг байхад ээж аав чинь танд яаж хандаж ирсэн тэр хандлагаараа хандах гэдэг бас насар том алдаанд хүргээд идэг юм байдаг. Тэр насны онцлог дээр ярихад нэг юм байна. Одоо шинэ сургуулийн өмнөх насанд бол хүүхэд одоо зэмлүүллээ шүү дээ ээж аавдаа шийтгүүллээ зэмлүүллээ. Тэгэхэд тэр хүүхэд нөгөө буруугаал мэдэрдэг. Би буруу юм хийчих, миний алдаа очиж би одоо хичээвэл ч юм уу эсвэл илүү сайжруулвал ингэж хийж болох байж таа гэж бодохоос илүүтэйгээр ерөөсөө автоматар би муу байжээ л гэдэг ийм командыг хамгийн хүчтэй авдаг юм нэг насны хүүхэд. Би буруу юм хийчих гэдэг өөртөө нөгөө хамгийн сүүлд эцсийн үлдэж байгаа мэдрэмж нь яадаг вэ гэхээр өөртөө итгэлгүй болох мэдрэмжийн хүүхэд хамгийн хүчтэй үлддэг сургуулийн өмнөх наснд. Тэгээд сургуулийн бага нас руу ороод ингээд ирэхлээр зэрэг хүүхдтэй бие биентэй харьцуулаад энэ ирэхлээр би энэс илүү хичээх юм бол илүү болж болох юм байна гэж бодохоос илүүтэйгээр угаасаа л би энэс муу юм байна гэдэг бас л нөгөө өөртөө итгэлгүй болох мэдрэмж бас үүсч идэг. Тэгэхээр энэ үед бол хүүхдээ яг боломж байгаа чи чадна гэдгийг дандаа урамшуулах дэмжих ийм хандлагаар сургуулийн бага нас, сургуулийн өмнөх насанд ингээ хөгжүүлэх нь хамгийн үр дүнтэй оновчтой. Өсвөр насанд ороод ирэхлээр зэрэг алдаа дутагдлыг нь хэлдэг, ойлгуулдаг, чи болохгүй байна гэдээ ингээ хэлэхэд бол нөгөө хүүхдэд танин мэдхэн хөгжлийн үед ийм төвшөнд очсон байдаг нөгөө. Би хичээх юм бол тэгвэл болох юм байна гэдэг ийм тархины үед анализ хийх ийм чадварууд нь харьцангуй өндөр болсон байдаг учраас ихгүй эцэгчүүд дандаа нөгөө багдан ч гэсэн шүүмжлэх гэдэг энэ алдаа дутагдал нь сүүлд нь сөрөг үр дагавар төрөх гэдэг. Тэн дээр энэ дээр ямар байр суурьтай вэ? Тий, яг энэ зөвлөлтөө. Тэгэхээр нөгөө одоо жишээлбэл бид нар ингэдэг ч та бага насны хүүхдийг буруу хэрэг хийсэн үед нь ингээд нөгөө загнаад өнгөрөөцдөг тий. Тэгэхээр яг хуу загинж байгаа одоо шийдэж байгаа тухайн үед л зүгээр тэр зүйлийг хийхээс нь хязгаарлах ч юм уу тухайн үед болиулж байгаа байлаа. Дараагийн удаа нөгөө хүүхэд яах вэ гэдэг гарцыг олж сурахад тэр нөлөөлдөггүй бай тий. Яг үнэ. Тэгэхээр одоо жишээлбэл ингэдэг ч та нөгөө хүүхэд ингээд нэг гүйж байгаа л нэг унаар унцдаг штэ тий. Унжахт нь бид тэр хэлсээр байхад ч одоо ингээд унчих юм ингээд нэмээд загинж идэг. Гэтэл хүүхдэд би нөгөө хурдтай гүвэл ундын байна гэдэг өвдөлтийг өөрийн биеэрээ мэдэрч байгаа л хангалттай байдаг тий. Харин эцэг эхчүүдийн хилээд байгаа үг нь одоо нөгөө буруу энэ одоо загнаад байгаа байдал нь хүүхдэд эргээд одоо тархинд нь тийм сөрөг одоо нөлөөж одоо нөгөө тархинд кортизолыг үүсгдэг гэж. Энэ нь эргээд нөгөөс нэг өөртөө ихтгэлгүй байдаг. За тэгээд одоо бусдад хараат байх, бусдыг аялдан дагалдаг ч тийм ийм зүйлд явандаа хүргээд байгаа гэдгийг мэддэг. Гэтэл бид нар айгүй гоё юм хүсэж байгаа шүү дээ. Хүүхдээ сайн сайхан хүн болгоно, их л сайхан хүн болгоно гэдэг. Том зорилгоо хараад идэг. Гэтэл өдөр тутамдаа нөгөө хүүхдэд маань загнаад байгаа өвгнүүд маань за эсвэл хүүхдийнхаа урмыг хуглаад байгаа байдал нөгөө саяны яг ярьдаг те нөгөө бусдаа харьцуулдаг байдал нь нөгөө зорилгонд чинь хүрэхээс чинь улам хойш нь татаад байгаа гэдгийг л бид нар бас мэддэг байна л та энэ дээр. Нөгөө насанд нь тохирсон одоо зөв шийтгэл гэж юу байх вэ гэд бодохоор жишээлбэл одоо бага насны хүүхдэд хамгийн их бага насны хүүхдийн үндсэн үйл ажиллагаа тоглоом байдаг. Тэгээд тоглоомоор тоглох явцдаа нөгөө за чи тоглоомоо хураагаарай гэж хэлэхээр хураахгүй орхичдаг тийм жишээ нь. Тэгэхээр бид нар чи тоглоомоо хураасангүйгээл загнаал би л чиний тоглоомыг хураахын ингээл ингээд загинж идэг шүү дээ. Тэрний оронд бид нар жишээ нь хүүхэд тоглоод хэрвээ тоглоомоо хурааж чадахгүй байвал хураахгүй байх юм бол шүү дээ. Тоглоомоо хурааж чадахгүй бол хамт нэг удаа хурааж үзье. Дараагийн удаа тоглоомоо хураагаарай гэж хэлнэ. Тэгээд хэлэхэд хэрэг хураахгүй байгаад юм. За би одоо хураалаа. Тоглоомын чинь одоо хүүхдийн гар хүрэхгүй арай нэг өндөр зүйл дээр тавих нэ тэ тавир дээр тавиад. Би энэ удаа тоглоомоо хураагаагүй учраас би энэ дээр тавьсан. Одоо харин дараагийн удаа чи тоглоомоор одоо тоглодог болох юм бол яг өөрөө тоглоомоо хураах уу? Энэ удаа инглиш шүү гэд. Ийм юмыг яг хүүхдүүд нь хэлэх юм бол хүүхэд нэрээ би тоглоомоо хураагаагүй учраас ийм шийтгэл авлаа. Энэ нэг юм зүг болох гэдэг жишээ нь магадгүй тийм. Басныхан гэхдээ хүүхдээ бодоорой гэж хэрвээ аймхаа хүүхэд байвал бас ямар аргыг хэрэглэх үү гэдгийг хүсэж бодох хэрэгтэй. Яг үнэ. Сургуулийн бага насны хүүхдэд бол бид нар нөгөө заримдаа буруу зүйл хийсэн үед нь үг хэлэхдээ бас ухааруулсан үгнүүдийг хэлж болно тийм. Одоо жишээ нь 7-10 насныханд бол за миний чамаа гэсэн сэтгэл бол хэвээр байгаа.
Харин чиний энэ удаагийн үйлдэл хэрээс хэтэрсэн учраас одоо би чамайг одоо юу гэдэг 3 хоног одоо хоёлаа одоо зурагт үзэхгүй шүү. Энэ нөгөө зураг кино үзэхийг нь тодорхой хугацаагаар төр ингэж болиулж байгаа л арга хэрэгжилж байгаа юм тийм. Одоо энэ мэд шийтгэлүүд яг нөгөө хүүхэд нийгмийн амьдралд оролцоод тэнд чинь нийгмийн амьдралд оролцоод ирэхээр тодорхой ёс суртуу, ёс зүй, дүрм журм тийм эрх зүйн тодорхой хэм хэмжээнүүдийг эзэмшиж эхэлдэг штэ. Тэрэнд нь бас ингээ бэлтгэхэд бас дэмжлэг үзүүлнэ тийм ээ. Зөв одоо ийм одоо шийтгэл гэж хэлэх юм одоо юу гэх юм те нэг ийм зөв шийтгэл гэх юм одоо би бас яг хэлж мэдэхгүй. Тэгэхээр энэ зөв байдлаар хэрэгжүүлж чадах юм бол энэ хүүхд нийгэм дээр гараад тэр ёс зүй дүрм журмыг одоо баримтлах тэр хариуцлагаа хүлээх буруу сүлд нь ямар үр дагавар гарах уу энэ гэдгээ тооцож чаддаг болоход бас дэмжлэг үзүүлнэ л те. Одоо үргэлж одоо магтах, урамшуулах гэхээс илүүтэйгээр зарим тохиолдолд тийм ээ өөрөөгөө одоо буруу зүйл хийжээ гэдгээ ухамсарлаад зас зайжруулах чиглэлд нь дараагийн зан үйлд нь эерэг байдлаар нөлөөлөх тийм аятайхан шийтгэлүүдийг тохирсон шийтгэлүүдийг өгдөг байна. Нийгэмдэр хэм хэмжээ, эрх зүйн хэм хэмжээ, ёс суртахууны хэм хэмжээг баримталж нийгмийн одоо маш сайн бие хүн болтгол гүшгэд бас дэмжлэг үзүүлэх юм байна гэдгийг бас тэгж ойлгож байна бас. Тий энэ нөгөө тий бага наснаас нөгөө дүрм журмыг мэддэг болно болохгүйгийн учрыг ялган таньдаг болоод эргээд нөгөө тодорхой хэл хязгаар гэж зүйл би одоо ямар хэл хязгаарыг зөрчихгүй юу те өөрийнхөө нөгөө хэм хэмжээ гэдэг зүйл дээр яг багаас нь энэ зөв сургаж энэ хүмүүжлийн эрэг аргыг хэрэглэснээр багаас яг энэ дээр зөв сургаж байна гэсэн үг юм. Тэгээд яг нөгөө одоо энэ бага насны хүүхдүүдийн чинь гол онцлог нь нийгэмд одоо нөгөө орчноосоо мэдээлэл авч байгаа хамгийн чухал юм нь сэтгэл хөдлөл байгаа шүү дээ. Сэтгэл хөдлөлөөрөө ихэвчлэн хариу үйлдэл үзүүлнэ. Сэтгэл хөдлөлөөрөө ихэвчлэн юмс үзэгдлийг тусгаж авна. Тэгээд нөгөө шийтгэлүүдийн арга барил нь, урамшууллууд нь, дэмжлэгүүд нь сэтгэл хөдлөлөөр нь тулгуурлуул тэр хүүхдэд илүү үр дүнтэй байдаг. Тэгвэл үр дүнтэй байна гэдэг нь урамшууллууд нь, дэмжлэгүүд нь тэр хүүхдэд юм заах гэдэг тэр нэг оролдлогууд таны мэдхүн үйл ажиллагаанууд нь сэтгэл хөдлөлөөр нь тулгуурлуул илүү үр дүнтэй. Шийтгэл бас сэтгэл хөдлөлөөр нь тулгуурлах юм бол үр дүнтэй буюу нөгөө маш хор уршигтай гэсэн үг. Яагаад тэгэхээр хүний ухамсар гэж байгаа шүү дээ. Фрейдийн үндэсний мөсөн уул байгаа шүү дээ. Ухамсаргүй гэдэг нэг ихэнх хэсэг нь 3-2 хэсэг нь байдаг. Яг тэр хэсгийн ухамсаргүй байдал нь илүү ноёлж идэг энэ бага насны хүүхдүүдэд. Тэгээд тэр ухамсаргүй байдал ирж байгаа одоо тэр ухамсаргүй байдал нь гадны юмс үзэгдлийг илүү сайн тусгаж хүлээж авдаг. Тэнд илүү юмнууд хадгалагдаж үлдэх магадлалтай. Дөрөвний таны ярилцлаганд эхний ярилцлаган дээр гарч ирсэн нөгөө насан туршид нь үлдэх магадлалтай нөхцөл байдал яг энэ үедл байж идэг байгаа байхгүй. Тэгэхээр шийтгүүлсэн бол тэ буруу зүйл хийсэн чи угаасаа л муу хүүхд буруу зүйл хийсэн чи гэдэг нэг юм чанга дуугаар хэлэхэд энэ бол ингээд нэг тийм байнга л үлдэн энэ өдөр болгон тэр хүүхдэд ч юм уу насан туршид нэг юм ухамсарт нь байнга орж ирэхгүй ч гэсэн тэр нэг ухамсаргүй зан үйлд нь бол байнга нөлөөлж идэг. Ийм байдаг учраас сэтгэл хөдлөлтөөр нь тулгуурлаж дэмжлэг урамшуулал өгөх тэр асуудлыг дандаа сэтгэл хөдлөлөөр хүлээж авдаг учраас тэрэнд нь нөлөөлөх үс тийм хүчтэй шийтгэл юу өгөхгүй байх гэдэг дээр бас анх зөв юм байна гэж. Тий. Нөгөө яг хүүхдийнхаа бид нар нөгөө хүүхдээ урамшуулах, хүүхдээ магтах хоёр дээр бид нар бас ингэж ялгаж салах хэрэгтэй байгаад идэг тийм. Яг нөгөө нэг одоо жишээ нь саяны одоо чиний гаргаж байгаа жишээн дээр ярьж байна. Одоо хүүхдэд тэр урамшуулал бол ихтэй сэтгэл хөдлөлтөөр нь тулгуурсан тэр урамшууллын үгнүүд их чухал гэдэг. Тэгэхээр жишээлбэл бид нар ингээд хүүхдийнхээ хийж байгаа үйлдэлд нь тохирсон урамшууллын үгнүүдийг л хэлж явах хэрэгтэй. Жишээ нь бид нар ингэдэг чинь мундаг хүүхэд, сайн хүүхэд гэдэг үг хэлээд байгаагаа магтаал урамшууллын үг гэж боддог. Гэтэл энэ нь өөрөө ингээд хүүхдэд би угаасаа сайн хүүхэд, би угаасаа мундаг хүүхэд гэж ойлголт өгдөг. Гэтэл би яг ямар үйлдэл хийгээд сайн хүүхэд болов гэдгийг хүүхэд ойлгоогүй байдаг. Тэгэхээр одоо жишээ нь яг тоглоомоо хураахтаа тий яг байранд нь одоо цэгцтэй үрж тавьсан нь сайн байна. Миний хүү чинь тоглоомоо сайн хураадаг хүү шүү гэд яг хийсэн үйлдэлийг магтахаар хүүхэд би яг ингэж байгаа нь зөв юм байна гэд дараа нөгөө тэр үгэнд нь урамшаад тэр нь эргээд дараагийн үйлдэл нь одоо чадвар дадал болоход нь эргээр нөлөөлж идэг л та. Яг үнэ. Тэгэхээр тэр юмнуудаа сайн одоо яагаад гэдэг юмнуудыг сайн тайлбарлаж өгнө шүү дээ. Тэгвэл хэтэрхий ерөнхий одоо урамшуулал дэмжлэг яваад байдаг.
Өмнөх үйлдэлээсээ яаж ахиж өөрчлөгдсөн гэдгийг ялгаа байхгүй дандаа л нэг адилхан үг хэлээд байхлаар бас тэрнийх нь нөлөөлөл нь багасаа явждаг энэ төр юм байдаг баг л та. Эцэгчүүдийн хувьд нэг бас нэг гаргаад байгаа юмнууд алдаанууд нь одоо яг хэтэрхий бас алдаа яриад ижиж магадгүй бас ойлгоорой сонсогчдоо. Одоо нөгөө хүүхд өөрийнхөө амрыг бодоод хүүхд нь одоо уцаараа оролдож ивэл амар байгаад байдаг те. Кино үзэж яхад нь өөртөө саад болохгүй байгаад амар байгаад байдаг. Гэхмэч нэг өөрийнхөө зан үйлдэлтэй тулгуурлаж өөрөөсөө шалтгаалж хүүхдээ хүмүүжүүлээд хамгийн том алдаа. Тэгээ яг өөрийнх нь кино үзүүлээгүйгээс болоод эсвэл одоо өөрийг нь яг нэг тийм хүнтэй уцаар яриулаагүй орилоод байснаас нь болоод ч юм уу хүүхдийг шийтгээд идэв. Энэ одоо хэр зөв шийтгэл вэ? Тэгэхээр нөгөө хүүхдүүдийг ер нь бас нэг ингэдэг. Хүүхэд бол хүн байсныхаа төлөө ихэвчлэн бас шийтгүүлж хийдэг гэж. Өөрөөх нь бол хүүхдэд нөгөө уйлах мэдрэмж төрж байгаа үед нь бид нар одоо эсвэл нэг бусдаа ярилцмаар одоо эцэг ихтэйгээ ингээд уцаар ярьж байгаа хэрнээсээ хүүхэд бол тухайн үед магадгүй ээжтэйгээ ярих хүсэл нь бий болоод эсвэл одоо ямар нэгэн тест сэтгэл хөдлөлөө үзүүлж явах үед нь бид нар одоо хүүхдийг одоо өөртөө саад болж гин гэж үзэж хүүхдээ сонсохгүй байх, эргээд нөгөө хүүхдээ шийтгэх саад боллоо гэж ингэж шийтгэж байгаа нь хамгийн буруу үйлдэлүүд. Тэгээд эцэг эхчүүдийн зүгээс одоо чинь яг хүүхдтэй одоо өөрийнх нь хүүхдийгээ өөртөө яг ингээд жишээлбэл бид нар бол ийм хүүхдийн байж үтсэн харин хүүхэд бол насанд хүрэгч байж үзээгүй. Тийм учраас бас өөртөө яг нөгөө хүүхэд байна гэдэг утгаараа би хүүхэд байхдаа ямар байсан гэлээ гэдгээ бас бодож яг тухайн үедээ хэрэгжүүлэх аргуудаа сонгох нь яг зүйтэй санагддаг. Тэгээд заримдаа бид нар бас ингэх гээд байдаг шүү дээ. Бас нэг одоо хүүхдийнхаа хит их орон зайруу нэвтрэх гээд идэг тийм. Одоо дураараа одоо тухайн одоо хувийн зүйлийг одоо үзэх тийм. За эсвэл одоо хүүхэд чи би болно гэж бодоод өөртөө илүү давуу ихтэйгээрээ бодоод идэг. Тэгээ энэ нь бас эргээд энэ сөрөг одоо хоорондын зөрчил үүсгэх ийм асуудал бас үүсгээд идэг л та. Тий одоо нэг хүүхдээ яг хувийн орон зайрын хэтэрхий нэвтэрснээс болоод нөгөө хүүхдийн тусгаар байдалтай байх, бие даасан байх өөрийн нөгөө эго гэж юм байгаа шүү дээ тийм юм айгүй зөв бүрэлдэх юмд айгүй саад болж болдгийм байна лээ. Ер нь одоо нөгөө үжил баримтлалуудаас ингээ харж яхад хэтэрхий орон зай руу нэвтрэхээр те одоо нэг тусгаар байдалтай байх, бие даасан байх, өөрөө ингээ нэг тийм одоо нийгэмдэр те нэг юм бие даасан байх, бие хүн болж төлөвшөж байгаа нэг тийм гоё тийм юм үжил баримтлал ер нь хүн үүс бий болж байгаа. Тэрэнд эцэгчүүдийн бас зарим нэг зүйлүүд нь за энэ шийтгэл бол орж байгаа. Дээрээс нь хэтэрхий их нөгөө хувийн орон зайнууд руу нэвтэрч орох. Хэтэрхий одоо бас өөрийн үгээр байлгах тий өөрийнхөө үгээр байлгах, хэтэрхийх нөлөөлөх гэж оролдох. Өмнөөс нь шийдвэр гаргах, өмнөөс нь сонголт хийх энэ төр гэдэг юмнууд бол маш их сөрөг үр дагавар үзүүлдэг юм шүү. Хожим нь тэгээд нөгөө насанд хүрсэн хойно ч гэсэн одоо нэг амьдралд дандаа л нөлөө үзүүлсээр л байдаг. Тийм юмнууд бас байна. Тийм тэгэхээр нөгөө одоо жишээ нь бид нар ингэдэгс нэг настай хүүхдээ бол тэрч аваад үнсэх үед хүүхэд бол баярлдаг тий. Гэтэл 10 настай хүүхдээсээ зөвшөөрөл авалгүйгээр ч юм уу шууд тэрээд үнсэхэд бас заримдаа ингээд одоо манай хүүгийн жишээр бодоход 10 настай. Тэгээд заримдаа бас дургуутсах юм хандлага гардаг. Тэгэхээр нөгөө дургуутсаж байгаагаа илэрхийлээд за ээж минь ингээд зогсчих гэх тий. Тэгэхээр би одоо нөгөө тэр одоо дургу байх үед нь би өөрийнхөө хүслээр одоо хүүхдээ одоо үнсчихэд хайрлчихэд гэдэг мэдрэмжээрээ ч юм уу тий. Тэгэхээр нөгөө хүүхдэд маа ингээд дургу ээж идэг ш тий. Тэгэхээр магадгүй ээж нь хайртай шүү хүүгээ нэг үнсчи болохгүй гэж зөвшөөрөл авах ч гэдэг юм. Энэ бол зүгээр энгийн байдлаар бид нар бас энэ үдийг хийхэд нь хүүхд ч гэсэндээ өөрийнхөө орон зайгаа хамгаалж сурах. За бусдад бас өөрийгөө зөв илэрхийлдэг энд нь бас их чухал байдаг. Яг үнэ. Хичнээн хайрлаад байгаа ч гэсэн тэр бас тэрийг бас тохируулж онцлогтон тохируулж бас хайрлах нь чухал байдаг байна шүү дээ бас. Эцэгчүүд бас хэтэрхий заримдаа өөрийнхөө хүүхдүүдтэй хандаад байдаг. Хүүхднийг өөрийнх нь өмч юм шиг тий. Тэгээд бас нэг айхтар өөрийнхөө шууд хандаад байдаг нь тэр хүүхдүүдийн хүмүүжилд бас сөрөг үзүүлдэг гэж болно гэж. За. Энэ шийтгэл ер нь одоо магадгүй зүгээр хүмүүсийн амьдрал дээр янз бүр л байгаа. Бүр ингээд нэг тийм одоо хүчирхийлэлд байдаг одоо ингээд нэг дандаа л нэг буруугаа мэдэрч идэг, дандаа л хүмүүс буруутгах идэг тийм нөхцөл амьдарч байгаа хүмүүс бас байгаа шүү дээ. Одоо ингээд
одоо хүчирхийлэл өсч байгаа хөлт байхгүй юу тэр. Одоо аав нарыг хуугаад тэр дарамтлагч байд юм аль эсвэл яа тэ нэг тийм хайр халамжийг баг мэдрээд идэг энэ бас нийгэмдэр янз бүрийн юмнууд асар их сонсогддог болчихлоо өнөөдөр. Сонсогддог болж ч юу ах вэ? Ер нь энэ олон нийтийн сүлжээ мэдээллийн хэрэгслүүд ингээд олон цугтай болоод ирэхээр хүмүүс их олон юмнууд сонсдог болж байгаа шүү. Өмнө бас байдаг байсан байлгүй гэж бас бодоод байна. Энэ бол одоо өргөн утгаараа ярих юм бол хүүхдийн хүмүүжил маш хүчтэй сөрөг нөлөө үзүүлнэ. Энэ дээр та ямар байр суурьтай вэ? Тийм тэгэхээр нөгөө хүчирхийлэл бол нөгөө сэтгэл санааны хүчирхийлэл, за тэгээд нөгөө бие махбодын хүчирхийлэл, бэлгийн хүчирхийлэл гэдэг маш олон хүчирхийлэл байж идэг. Тэгэхээр яг нөгөө бидний одоо бас нэг нийтлэг ойлголтууд юу байдг вэ гэхээр яг л тийм хүчирхийлэл гэж хэлэхээр хамгийн түрүүнд яг л ингээд тийм зодж байгаа аав ч юм уу эсвэл гэтэл бас амьдрал дээр бидний хамгийн их бага насны хүүхдэд ер нь ихэвчлэн үзүүлдэг хүчирхийллийн хэлбэрүүд сэтгэл санааны хүчирхийллийг их үзүүлдэг. Тийм жишээ нь ингэж яддаг шүү дээ. Одоо яг л нөгөө за чамаг өстө хоолоо идэхгүй бол өстө тэг харахгүй өрөөнд оруулна шүү. За эсвэл нохоо хав хаваа энэний хоолыг идээрэй гэж айл гарч байдаг юм уу тийм. Ийм нөгөө сэтгэл санааны хүчирхийллүүдийг хамгийн их үзүүлж идэг нь эргээд хүүхдэд бас эрүүл мэнд нөлөөлөх тэр нөгөө зүрх муутай болох. За эргээд нөгөө ямарваа нэгэн зүйлийг удаан хүлээж авдаг болох тий ойлголтууд даашрахч идэг. За эргээд цаашаа нөгөө хүчирхийлэлд өссөн хүүхэд маань буцаагаад хүчирхийлэгч болох магадлал илүүтэй байдаг гэх тийм. Яг байна. Тийм одоо мэдрэмж үүсч идэг хүүхдэд. Одоо хоёр янзын хөлбөр байгаа. Хэтэрхийг нөгөө хүчирхийлэлд өссөн хүүхдүүдийн дарамтанд өссөн хүүхдүүдийн нэг юм тэр хүчирхийллээс зогтох буюу их тийм одоо аимхаа болж хүмүүжих. Тэгээд тэр нь бол яаж барагчлагддаг вэ гэхээр бусдаас өөрийгөө тусгаарлах, тэгээд нөгөө хайр халамжийг бага мэдэрдэг нэг ийм байдлаар нөгөө барагч нь болохоор яадаг вэ гэхээр одоо яг тэр багтаа авч ирсэн мэдрэмжээ бусдад одоо мэдрүүлэх юм. Өөрөөр хэлэх юм бол тэр нэг хайрлагдаагүй хоосон үлдсэн орон зай тэр хоосон мэдрэмж нь яаж одоо нөгөө дутуугаа нөхөх гэж оролддог л байгаа байхгүй. Тэр нь яаж буруу байдлаар буюу бусдад нэг тийм хүчирхийлүүлж байгаа тийм хэцүү ийм мэдрэмжийг үүсгэж идэг ийм байдлаар ийм хоёр хөлбөрөөр илэрдэг. Хүчирхийлэлд өртөжсэн хүүхдүүдийн зан үйл эргээд нөгөө том болсон, хожим том болсон байна. Хит их аимхаж байд юм уу те зүрх зориг муутай өөртөө итгэлгүй тусгаарлагдмал зожиг байдалтай болдог. Нөгөө хэсэг нь бол хүчирхийлэгч болж хүмүүждэг гэсэн ийм хоёр одоо хэлбэр байгагддаг. Хүчирхийллийн хэлбэрүүд их олон янз гэдэг дөрвөн та ярьжлаа л дээ. Тэгээд яг нь бид нар санамсаргүй байдлаар хүүхдүүд янз бүрийн л тийм юмнуудыг үзүүлдэг баг. Өнөөдөр бол түрүүний нэг асуугаадсан ингээд зориудаар бүр амьдралд нь өдөр тутам хүүхдүүдийг ингээд дарамтлаад ингээд байгаа бас тохиолдлууд манай нийгэм дээр асар их байгаад байгаа тийм ээ. Одоо шинэ хүүхдийн шийтгэлгүй өдөр гэж байдаг үү? Нөгөө жил бүрийн 4 сарын 30-ны өдөр бол нөгөө хүүхдийг зодож шийдэхийг таслан зогсоох олон улсын өдрийг байдаг. Тэгэхээр нөгөө энэ өдрийн гол зорилго нь юу гэдэг тэр өдөр хүүхдээ битгий зодооч гэсэн санаа бол биш тий. Гол зорилго нь болохоор яг тэр нэг өдөр иргэд олон эцэг эх тэр олон нийтэд хүүхдэд тийм зодож шийдэхийн сөрөг нөлөөллийг таниулах тийм ийм ажлууд илүү их бас хийгдэж ирдэг. Өнөөдөр Алтан ундаг багш бид хоёр бол хүүхдийн шийтгэлийн талаар ярилцлаа. За тэгээд ерөнхийдөө бол шийтгэх нь зөв юм уу буруу юм уу гэдэг талаар ер нь бол нэг юм амьдрал дээр байгаа юмнуудыг бүгдийн нэг талд нь багтаагаад зөв эсвэл буруу гэж хэлэхэд бас төвөгтэй байдаг. Гэхдээ бол ер нь судлаачдын байр суурьч гэсэн энэ эцэг эхчүүд энэ туршлагатай энэ сургууль хүмүүжүүлэгч ч гэсэн юу гэж хэлж яах вэ гэхээр шийтгэлээс бол айл болох зайлс хийх хэрэгтэй хүүхдэд ойлгуулах ёстой гэдэг ан зүрийн одоо онлын үзэл баримтлал сэтгэл судлалын шинжилгээний олд амжилтууд дээр ч гэсэн ингээд яригдж байгаа. Тэгээд эцэг эхчүүд бас Монголын одоо ирээдүйг бэлтгэж байгаа энэ одоо чухал ажлыг бас эрхэлж штэ энэ албан ажлынхаа хажуугаар эндээ бас их тийм мэдлэгтэй ойлголттой ухамсартай ханддаг байх нь их чухал юм аа гэдгийг бас уриалгах ийм одоо чиглэлийн ярилцлага болсон болов уу гэж бодсон. За Алтан ундаг докторийн хувьд
сонсогчтой хандаж бас юу гэж хэлмээр байна. Энэ одоо сэдвтэй холбоотой. Тэгэхээр нөгөө бидний зүгээс хүүхдтэйгээ хамгийн гол нь одоо шийтгэхээс илүүгээр бас хүүхдтэйгээ ойлгооч, хүүхдтэйгээ ярилцаач гэдэг. Тэгээ хүүхдтэйгээ ярилцахад жишээлбэл бид нар яг хүүхдийнхээ төвшөнд суугаад яг одоо бид нар ч одоо өндөр нам байгаас тийм ээ. Тэгэхээр хүүхдийнхээ төвшөнд суугаад тэгээ хүүхдтэйгээ өдөр болгон ядаж 5 минутыг зарцуулаад хүүхдтэйгээ ярилцаад байх нь эргээд энэ хүүхдтэй эргээр нөлөөлөх бидний нөгөө нэг шийтгэл гэдэг зүйл амьдралд үүсэхгүй байхаас юм их сэргийлж идэг. Хамгийн гол. Тэгээ бид нар нэг хүүхдтэйгээ яг тэр 5 минутыг зарцуулаад ярьж байхдаа ч гэсэн яг юм яг зөв цагийг өнгөрөөж явах хэрэгтэй. Уцаараа оролдонгуудаа сонсож яри чанартай тийм яг 5 минутыг хүүхдтэйгээ хамт яг сонсоод яриаг нь дэмжиж тэгээд нэг тэгсэн юм уу чи гэдэг нэг загнаад хаалттай хариу үзүүлээд байхаас илүүгээр сонсоод нээлттэй асуултыг тавиад хүүхдтэйгээ ярилцаад байх нь бид нарт эргээд нөгөө хүрх гээд байгаа үр дүндээ хүүхдээ сайн хүн болгох гээд байгаа бол та тэр өнөөдрийн 5 минут чинь эцэст нь таны хүүхдийн тэр танин мэдхүү хэл ярианы хөгжилд сайнаар нөлөөлөх за мөн намайг ээж аав минь ойлгодог би гэдэг бас нэг юм өөрийгөө мэдрэх хэрэгцээг нь бас илүү дэмжиж ингэж өгдөг учраас давуу талтай байдаг та. Зөв. За, Эрик подкастыг сонссон сонсогч та бүхэндээ баярлалаа. За, өнөөдрийн дугаард оролцсон Алтан хондог багшд бас баярлалаа. За, ингээд сонсогч та бүхэн өдрийг сайхан өнгөрүүлээрэй. Баяр таа. Эрэг подкасттай хамт байсан сонсогч танд баярлалаа. Танд сайн сайхныг хүсье.